За, хөвтэй хүн хур бороо нар гээд бороон дунд Болтуум руу урхаад байгаа даа. Ерөө сум руу явж байна. Тийм. Бороо хуртай, нажигнасан бороотой байна. Өнжил гуйтай цэгцтэй. Сэлэнгэ аймагт байрлалтай Болдтөмөр Ерөө гол уурхайн за 20 жилийн ООН баяр болсонтой холбогдуулан за компаниас манай багийг ирж гал тогоонд нь хариуцаж за олон хүмүүсийн зоогш ус идээ ундааг хийнэ үү хэмээн урьсны дагуу бид бүхэн очиж за олон хүмүүст 3 өдөр сайхан зоогш ус Монгол идээ ундаагаа бэлдэж өглөө. За үүнд сайхан таван цул хуушуур, бууз, за хорхог, за мөн хуугуулсан өвчүү толгой, сүүл, за мөн гуляш, гурилтай шөл гэх зэрэг за маш сайхан зоогнуудаа хийж бид бүхэн маань 3 өдөр амжилттай сайхан аялаад ирсэн тухай бяцхан контентоо та бүхэндээ сонирхуулъя хэмээн сэтгэж орууллаа. Нэш нам нам. Нам иди. За, өглөө боллоо. Сайхан амарлаа. Одоо наадмынхаа баяр ёслолд оролцох гэж байна. За, манай хэд юу болж байна? 7 цаг болж байна. Аав хүү хоёр 7 цаг хүртэл унтсан байна. Явж байгаа юм миний хөө. Тэ. Аав хүү хоёр 7 цаг хүртэл унтжээ. За, манай хэд маань бас нэлээ эрт боссон байх аа. 5 6 гээд боссон байх. За, аав хүү хоёр нэг жоохон илүү унтчлаа шүү. Уучлаарай. Одоо очиж бай шүү. Ажлаа хийе миний хөө. Сайхан баяр наадмаа тэмдэглэх гэж байгаа хүмүүсийнхаа зоог шүсийг бэлдээе. Өнөөдөр өглөөний цай сайхан таван цулыг хийж өгөөд хойноос нь сайхан манай одоо брендийн сайхан хуушураа, гэрийн сайхан хуушураа явуулна гэж ярьсан байгаа. За, тэгээ өнөөдөр бол яг бүр наадмын яг оргил үе эхэлж байна. За, тэгээ хүмүүс нь босцгоогоод сайхан наадмынхаа баяр ёслолд бэлдэж байх шиг байна. За, нэг иймэрхүү гэрүүд сайхан шүхэрлэн буусан байна. Тэр наадмын ерөнхий талбай, тайз маягтай гэрүүд байна. За, тийшээ л очиж ирнэ баярлах болов уу гэж тааж байна. Тэр Жигмэд тагмад хоёр жимсэнд хамт явжээ. Уулны маданд очоод уралдаж түүхээр болжээ. Манай тогоочийн багийн одоо сар үтс өдөр байна. Тийшээ шиндэр. Тэнд. Йоо мэ гонш. Нэн. Аавын залуу унтаад өгсөн. За, маа юунд асар дотроо ингээд гүнжил гузнуудаа давхарлаж байгаа хүүгээ сайхан унтууллаа. За, өглөөнөөс хойш аавыг дагаж явсараа сүүлдээ ядраад жоохон 8 8 идэж байгаа тэгээ унтаад өгсөн байгаа. За, бид бүхэн маань мэдээж өдрийн зоог буюу за хүмүүстээ ингээд олон түмэндээ одоо гэрийн сайхан амттай хуушураа хийж ундаалан зооглуулах гэж байна. За, үүний дараа би бас хальтхан бас төв асар руу очиод ямархуу сонинтой юу болж байгааг бас үзчихэд ирж одоо багийнханд бас мэдээлэл хүргэсэн байгаа. За, та бүхнээс бас нэгэн зүйл сонирхон асууя гэж бодож байна. За, ийм сайхан ил галын маш том тогоо та бүхэн бас мэдж байгаа хүн байна уу? Худалдаж байгаа хүн байна уу? Худалдан авсан хүн байна уу? Ийм тогоо би нэг тогоо бас худалдан авмаар байна. За, одоо ирэх энэ зун одоо гэртээ одоо гэр бүл хүүхдийн зуслан дээрээ сайхан хорхог боодог өвчүү толгой сүүлээ чанаж та бүхэндээ бас зоог шүүсийг барья гэж бодож байна. За, ийм тогоо мэдж байгаа хүмүүс байвал холбогдоорой. За, дуулгахнаа бол Ховдоос бас их энэ тогоонууд том Оросын тогоонууд бас орж ирдэг гэж ярьсан байгаа. Тэгэхээр Ховдод танилтай, Ховдод байдаг хүмүүс маань бас надад мэдээлэл өгөөрэй. 40 литрийн тогоо, 50 литрийн тогоо нэг ширхэг одоо худалдан авъя гэж сэтгэж байна. За, ингээ Болдтөмөр уурхайн бас ингээд стадионыхаа хажуугаар бас ингээд зурагнууд тавьсан байсныг та бүхэн сайн харлаа. За, өөрсдийнхөө түүхэн зурагнуудыг тавьсан. За, ингээд оройн зоог буюу одоо та хүмүүстээ сайхан гулайш бэлдэж өгч байна. За, үүний дараа ерөнхийдөө бас шоу маань нэлээн бас нүжгэр нэжгэр сайхан болж байсан. Тэр шоугаа бас бид бүхэн оройдоо бас амжиж очиод үзье үү хэмээн. Сэтгэж байсан боловч ажил маань бас амжихгүй байсаар байгаад орой болгосон. За тэгээ энэ Болдтөмөр Ерөө гол уурхайн 20 жилийн ой баяр бол их сайхан нэжгэр сайхан болж олон одоо дуучид за хүмүүс бас ирж дуулж байсныг бид бүхэн бас алсаас бас сонсож байлаа. Тийшээ очиж үзээ сууж явах бас зав байсангүй. За энэ миний яриад байгаа нөгөө том тогоо шүү дээ. Энэ сайхан том тогоон дээр ил гал дээр бас сайхан зоог хиймээр байна. За маргааш өглөө За өглөөний мэнд. За машиндаа сайхан амарсан. Одоо 3 дахь өглөө болж байна. Өнөөдөр бол жинхэнэ наадмын өглөө гэж байгаа. За хотоос том том дуучид бас жүжигчид ирэх юм шиг байгаа юм. Аавын бэмби унтж байна. Аавын залуу унтж байна. Өглөөний мэнд би босоорой. За наадмын 3 дахь өдөр болж байна. За наадмын 3 дахь өдрийн өглөөний цай бол дангар бургер байлаа. За дангар бургер хийгээд давцан дээрээ за ахтайгаа хамтдаа бариад за олон түмэндээ бас тарааж зоог шүүсийг барьж эргэлдэн бүжиж явлаа. За үүний дараа бол одоо ерөнхий одоо гол бас зоог буюу хорхог, за мөн өвчүү хуухалсан өвчүү толгой, уураг сүүл гэх зэрэг одоо үндсэн бас Монгол зоогууд маань эхэлж байна. Эй янзт ямар зи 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 зи. Аа. Томас тогоог нь бол арай өөр юм дээр тавьсан байсан. Энэ дээр тавиад шүү дээ. Одоо бас биш. Чи маань тийм үү? За болно. Үлт эхнээс нь гаргая гаргая. Аа. Зоог шүүс хорхог бодог маань нэг том тогоон дээрээ бас багтаагүй. Зарим нь бас битүү том битүү чанагчинд бас хийсэн байгаа. За эхний зоогоо ямартаа ч аваачиж түмэн олондоо өгж байна. За үүний дараа бас хуухгүй бас өвчүү сүүлнүүд бас байгаа. Тэд нарийгээ бас аваачиж өгч байна. За гэж тайлбарлаад өгөөрэй. Аа. Улсын баяр наадам төрүүлсэн. За. Монгол улсын мэргэн хүн ийм малгай өмснө. Аа за за за. Энэ зэвтэй. Энэ бөмбөрсөг номсон хадаг. Тэгээд энэ арын тууз бол эхний туузандаа улсын баяр наадамд хэд төрүүлсэн бэ гэдг нь байдаг. Аа за. Аа за. Нэг төрүүлсэн. Нэг төрүүлсэн. За энэ болохоор улсын баяр наадамд хэд айрагдсан. Шагнал тав эхний тав хэд оров. Энэ араа өргөн нь бол энэ хоёрдугаар байранд орсон. Аа. Энэ ингээд гуравдугаар байранд орсон. Аа за за. За ингээд тав дөрөвдүгээр байранд орсон, нэг тавдугаар байранд 10 удаа. Аа, төрүүлсэн тэгээ 11 удаа улсын баяр наадмын сорын алтан шар зархад орж шагналт байранд орсон гэсэн үг. Тэгээд ингээд ойлгоод хэрвээ ийм малгайтай хүмүүсийг тааруул энэ хүн улсын баяр наадамд мэргэн хүн юм байна, тэд төрүүлсэн юм байна гэдэг. Аа, гэдгийг нь харчих юм байна тийм ээ. Аа за. Энэ арын туусан дээр бол хичнээн хэд удаа айрагдсан байна гэдэг нь байна. Тийм би тийм. За. Сайхан зүйл тайлбарч өгсөн танд баярлалаа гэж. За баярлалаа. За баярлалаа. За танд амжилт хүсье гэж. За. Аавын мама бас л унтсаар. За аавыг л бас хаана явна, аавыг дагаастай явж байгаа л тэгэл аавын хөлийг яаж гүйцэх вүлээ унтаад өгнө. За тэгээ 3 дахь оройны зоог бол бас ингээ сайхан нарийн махан хуурга хийсэн байна. За үүнийгээ жоохон мэдээж бас ажил ихтэй байсан учраас жоохон оройтуулсан. За гэхдээ бол ерөнхийдөө бол дуусгаад бас хүмүүстээ бүгдэнд нь сайхан зоог нь өгөөд дуусгасан байгаа. За мөн Болдтөмөр уурхайн одоо 20 жилээс бас зориулж хүүхдүүдэд ийм гоё хоёр том үнэгүй тоглоом бас тавьж одоо хүүхдүүдийг одоо сайхан үнэгүй тоглуулж байгаа нэг тун сайхан таалагдсан. За хүүтэйгээ хүүгээ бол бас нэлээн хөөрхөн тоглуулад авсан байгаа. За энэ одоо их том ил галыг одоо маш гоё бадраах гэж байх шиг байна.